Сэтгэл судлалын сурагчид байна. Бид зургийн чиглэлээр PPL төсөлтөд оролцож байна. Ган мөр чи нэр ямар төсөл өгдөг вэ? Би төслөөр бол Монгол гэрийг төсөж байгаа. Энэгэд бол одоо Монгол гэр бол нэгэн барих нэгэн шатууд байдаг. Тэгээд ингээд ийм шатууд дээрээс нь би ингээд багштайгаа нээж аваад Монгол гэрийн уралдаан сургуулаараа тэгээд ингээд манай хүүхдүүд ингээд зурсан юм зургууд ингээд зарим амар жижиг зурсан байсан. Найзуудаа та нар юу ямар төсөл хийж байгаа? Манай төслийн танхимын амлаг гэдэг төсөл яасан маа. Ягаад вэ гэхээр одоо үеийн хүүхдүүд юу нэхвчлэн тамхи веб татдаг болсон учраас энэс сэргийлэх зорилгоор нөлөөлөл ажлыг явж байгаа. Өсвөр насны хүүхдүүд ингээд веб тамхи энэ дээр их татдаг болж эхэлж байгаа сүүлийн үед. Тиймээс бид ингээд ямар хор нөлөөтэй болохыг харуулахын тулд энэ зургийг хийсэн байгаа. Построо сургуулийн хэмжээнд байршуулсан байгаа. Бид нар болохоор дэлхийн цонгийн анх эгч нарт энэ бүтээлээ танилцуулаад построо танилцуулаад дэлхийн цонгийн анх эгч нар маань болохоор бид нарыг дэмжиж тэгээд 100 шиг хэвлэлж өгөх авсан байгаа. Тэгээд дүүргийн хэмжээнд нөлөөллийн ажиллаа хийж байгаа. Бүтээлээ хэрэглээ болгоцгоё. Баярлалаа.